Сайн байцгаана уу? За өнөөдөр бид дэлхийд даяар хамгийн алдартай тоглоом, хөлөг тоглоомуудын нэг болох Катан тоглоомыг танилцуулна. За энэ тоглоом нь өөрөө стратеги, Аз, арилжаа гэдэг маш олон элементүүдтэй ордог болохоор их сонирхолтой тоглоом. Тэгэхээр бид нар яаж тоглодог, ямар дүрмтэй байдгийг гол тайлбарлаад өгье. За энэ болохоор өөрөө яг үндсэн хувилбар нь байгаа. 2-4 тоглогч тоглодог. Цэндигийн барьт нь болохоор 25 жилийн ойгоор гарсан шууд 6 хүн тоглох боломжтой. Мөн нэмэлт туслах картуудтай хувилбар нь байгаа. Гэхдээ 4 хүний вершнтэй бол санаа зовоолтгүй нэмэлтээр 5-6 хүний тоглох экстеншн байдаг болохоор энэ хөдөлж аваад олуулаа бас тоглох боломжтой. За Катан тоглоом маань 70-аар хөрөөлөгдсөн арал байгаа. За тэгээд тоглоомоо эхлэхдээ 6 хавтангаа байршуулна. За хавтангуудаа байршуулахдаа яг тоогийн тоогоор нийлүүлээд тавьчихна. За тэгээд дотор нь болохоор хэдүүлээ тариа, тоосго, чулуу, мод тэгээд хонь авах боломжтой хавтангуудаа байршуулна. Мөн энэ дээр нэг 9 зүйл байдаг. За энийгээ хэдүүлээ ямар нэгэн санамсаргүй байршлаар байршуулж олно. За гэхдээ өнөөдөр хэдүүлээ дөрмийн номон дээр байгаа зургийн дагуу байршуулсан байгаа. Анх удаа тоглож байгаа юм чи хамаагүй хэлбэр болох байх. Ойлгомжтой байх байх. За тэгээ дээрэс нь хэдүүлээ энэ ресурсынхаа хавтангууд дээр тоогоо байршуулна. За энэ тоонууд маань болохоор өөр дээрээ таад харах юм бол 5 цэгтэй. Тэгээ зарим нь болохоор бүр нэг цэгтэй байгаа. Энэ нь болохоор магадлалаараа нэг цэгтэй байх юм бол бараг буух магадлал багтаа гэсэн үг. Олон цэгтэй байх тусмал ер нь бол 2 шоо маань буух магадлал нь их байна гэсэн үг. За тэгээ тэрийг харж байгаа тоглогч ер нь эхлэхдээ 2 тосгон 2 замтай эхэлнэ. За тэгээд би 2 тосгоныхоо за нэг эхний тосгоноо би тоосго, тариа, модны дунд байршуулсан бол надаа одоо 5 ресурсын маань үлдэгдэл чулуу, хонь одоо эрэхтэй байгаа учраас би нөгөөдөө болохоор яг нөгөө байгаа ресурс дээр нь байршуулсан гэсэн. За тэгээд мөн тоглоом дээрэмчин байгаа. Дээрэмчнээ 9 зүйл дээр байршуулна. За ер нь ингээд бэлтгэл ажил болсон. За тэгэхээр яг энэ тоглоомын өөрөө ээлжээр тоглодог тоглоом байгаа. Тэгэхээр ээлжийг яаж сонгох вэ гэхээр бүгдээрээ шоогоо хайчна. Тэгээ шоо буусан тооны маань нийлбэр одоо хамгийн өндөр буусан хүн эхлэнэ. Тэгэхээр энэ тийм хатуу дүрм багхгүй бараг дүрмээр хамгийн анханд нь эхлэн, хамгийн бага нь эхлэн, эсвэл шинээр оролцож байгаа тоглогчоо эхлүүлэе гэдэг ч юм уу хүснээрээ шийдээд явж болно. За тэгээд ингэж шийдэж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр одоо хамгийн эхлэх болсон тоглогч маань ээлжээр нэг ширхэг тосгоноо байрлуулна. Одоо нөгөө цэндээ ярьсан шүү дээ. 2 тосгон 2 замтай эхэлнэ гэсэн. Гэхдээ нэг шууд нэг дор тавьдаггүй. Эхлээд эхний тоглогч нэг тосгоноо байрлууллаа. Бусад тоглогч нар үргэлжлүүлээд нэгээр нь байрна. За дараагийн тосгоноо байрлууллаа. Бас бусад тоглогч явна гэх мэтлэнгээр 2 тосгон 2 замаа байрлуулаад дуусгачих юм. Ээлжээрээ тавиад дуусгана. За тэгээд ээлжилж дуусны дараа тоглолт эхэллээ. Мөн шоогоо хайна. За шоогоо хайж иж одоо нөөцүүдөө цоглуулдаг гэсэн. Одоо миний сая хайсан шоо маань буучлаа. Тэгэхээр одоо 9-ийн тоон дээр байгаа ногоон өнгийн тоглогч 9-ийн тоон модон дээр байгаа учраас модны карт нэг ширхгийг авна гэсэн. За энэ тэсэргээрээ улаан өнгийн тоглогч маань тариа байгаа учраас тарианы картыг нэг ширхгийг аваад өөрсдөө цуглуулчихна. За энэ авж байгаа нөөцүүдээ бас нэг ил тавихгүй нуучин шалтгаан дээрэмчин байгаа. Дээрэмчнийг тусдан тайлбарлая. За энэ мэтээр карта цуглуулчлаа. Дараагийн тоглогч карта хаяад шоогоо хаяад ингээд цуглуулад явнаа нөөцүүдээ. За энэ дээр нэг анхаарах ёстой гол юм нь юу вэ гэхээр энэ хамгийн чухал хэсэг шүү. Бид нар энэ цуглуулсан нөөцүүдээрээ буцаагаад зам, тосгон, хотуудаа худалдаж авдаг гэсэн. Нэг мод, нэг тоосгоор замыг, за мод, тоосго, тариа, хоноор тосгон, 2 тариа, 3 чулуугаар хотыг барина. За хотыг болохоор юу шүү? Шууд ингээд Хөдөлж аваад тавьчихгүй тийм. Тийм. Одоо нөгөө нэг юу гэсэн байгаа тосгоноо хөгжүүлээд хот болно. Түүнээс шууд оргуу газар ингэж хот барьж болохгүй. Нэрээ нэг бас нэг анхаарах хэрэгтэй юм. Бид нар анхны тосгонуудаа санамсаргүй хаа хүссэн газараа барьж ирсэн бол одоо дахиж тосгон барихтаа ингэж шууд хаа хамаагүй тавьж бас болохгүй. Энийг яг анх хөгжил үүслээд яг тэрнээсээ зам үүслээд замаасаа өөрчлүүлээд бариад явна гэсэн үг. Түүнээс тийм зам бежиж хот тосгон маань үргэлжлүүлж баригдах юм. Зам маань бол дангаараа ямар нэг оноо байхгүй. Тосгон маань 1 оноо, хот нь 2 оноо. За ингээд оноогоо цуглуулсаар байгаад хамгийн ихэнд 10 оноотой болсон тоглогч маань хожин 10 оны төлөө тоглох нь байна. За Катан тоглоом маань бас нэг сонирхолтой дүрм байгаа. Тэр нь болохоор арилжааны дүрм. За энэ нь болохоор банктайч 8 ээж болно, далайн 8 ээж болно, бас мөн тоглогч нартай 8 ээж болно.
За хэдүүлээ жишээ эхний жишээ банктай 8 гэж үзье. За банктай болохоор өөртөө байгаа адилхан 4 картаар хүссэн нэг картаас сольж авах боломжтой. За надад 4 хонь байлаа гэж бодъё. Би тэгэх юм бол надад жишээ нь мод хэрэгтэй байна. Тийм учраас би 4 карта банкнд өгөөд тэгээд нэг модны карта аавна гэсэн үг. Яг өөрийнхөө ээлж дээр 8 хий. Тийм өөрийнхөө ээлж дээр. За тэгэнгүүт дараачийнх нь болохоор хэдүүлээ энэ далайн гарцуудыг хэрвээ ажиглах юм бол энэ 3-1-ийн гарц гэж байна. За энэ 2-1-ийн модны гарц байна, 2-1-ийн тарианы гарц байна. Гэвчлэн ингээд тойроод далайн гарцууд байгаа. Энэ гарцуудаар 8 байж байна. За би 3-1-ийн гарцан дээр энэ цагаан байлаа гэж бодоод зам бариад би энэ заавал тосхон юм хот байршилсан байж 8 их боломжтой гэсэн. Тэгэнгүүт би надаа 3 тооцоо байлаа. Би 3 тоосоороо хүссэн нэг карта 78 хийгээд энэчнээс би тариа авч болно гэсэн. Хүссэн нэг карта авч болно. За энэ дээр нэмээд одоо би 2-1-ийн гарц руу гарсан байх юм бол энэ тарианы гарц руу гарсан байлаа гэж бодсон бол 2 тариа өгөөд хүсний карта авах боломжтой илүү тийм өөрт ашигтай 8-нууд хийгээд байж болно гэсэн. За тэгээ дээрээс нь тоглогчтой 8 хийж болно. За одоо за надаа нэг мод илүү байгаад би тэгээд өөр надад тоосох хэрэгтэй байгаа учраас би доолоогоос асуув. Надад нэг мод энэ чинь надад нэг тоосох өгөхгүй. Чи надад 2 мод өгч. За тэгээ надад 2 мод илүү байгаа учраас өгөөд би нэг өөрийнхөө хүссэн картыг авч болно гэсэн. Тэгэхээр заавал адилхан картууд үлээхгүй, заавал далайн гарц үлээхгүйгээр тоглогчид хоорондоо 8 байж болно. Энэ дээр нэг анхаарах дүрэн байгаа. Энэ нь зөвхөн өөрийнхөө ээлжин дээр 8 юм. Миний тэр хүний бус түмнийх нь ээлж биш байгаа бол бус хүмүүс хоорондоо 8 байж болохгүй гэсэн. За тэгээд өөрийнх нь ээлж гэдэг нь болохоор өөрөө одоо шоу хаяхаас өмнөх зүйлийг шоу хаячих юм бол дараагийн тоглогчийн ээлж эхэллээ гэсэн. За хэрвээ та анзаарсан бол манай яг энэ суур тоон дээр маань 7-гийн тоогт байхгүй байгаа. Уул нь 7 ч магадлаараа хамгийн олон буу тоох байх хэрэгтэй тоо штэ. Тэгэхээр энэ 7 маань яадаг вэ гэхээр дээрэмчинг хөдлөгдөг гэсэн. За би одоо өөрөө одоо юу гэдгийг цагаан өнгийн тоглогч байлаа гэж бодох юм бол одоо бусад ямар нэгэн хайс эсвэл одоо 3 тоо хэтэрхий олон буугаад энэ манай өсөлтч маань чулуутай болоод өгдөг ч юм уу эсвэл хочих гээд өндөр оноотой байгаад байх юм бол бид тэр тоглож байгаа ингээд бууж байгаа ч юм уу гарцтай хэрэгтэй их сурвалж тэр нь ингээд дээрэмчний авчраад хаачна гэсэн үг. За тэгээд цэнхэр болон ногоо аль нэг үнгийнхоо тоглогчийг сонгоод дурын нэг карта булааж аавна гэсэн үг. Одоо дээрэмдэж аавна гэж байгаа юм уу да? Ингээд санамсаргүй байдлаар гэхдээ харахгүй. Тэгэхээр ингээд нэг картыг аваад өөрөө болгочихж байгаа гэсэн үг. Хоёр тоглогчоос хоёулангаас нь авахгүй аль нэг өнгийг сонгоод авнаа гэсэн үг. За тэгээд энэ одоо энэ долоогч дээрэмчний би одоо цэнхэр өнгийн тоглогч минь хөдөлгөмөр өгдөг те. Одоо энэ чинь дээрэмч гай болоод энэ шүү дээ. Тэгэхээр тэр тоглогч минь өөрийнхөө эчин дээр өөрөө шот 7 болгол хөдөлгөж болно. Үгүй бол development card дотор байрлаж байгаа. Одоо энэ нөгөө 8-ны картны маань доор нь development буюу хөгжлийн картууд гэж байгаа. Энэ карт дотроосоо картыг худалдаж аваад тэр дотор байдаг night буюу хөлөг баатрын картыг авах юм бол хөдөлгөж болно гэсэн. Энэ картыг нэг тариа, нэг хон, нэг чулуугаар худалдаж авч болно. За энэ дотор өөр нь бол үндсэндээ 5 төрлийн картууд байдаг. Гэхдээ хамгийн их байдаг night-ийн карт гэсэн үг. За энэ night-ийн картыг буюу хөлөг баатрын картыг ашиглаад өөрийнхөө ээлжин дээр нэг одоо намайг хаасан ч юм уу те буцаагаад эсвэл хожиж байгаа ч юм өндөр оноотой ингээд тоглож байгаа картн дээр тавьчихна. За тэгээд муу адил нэг картыг булааж авна гэсэн. За тэгэхээр тоглолтын дээр үнээс хойш тав буух юм бол цагаан болон цэнхэр өнгийн тоглогч нар хонь авахгүй гэсэн үг. За хөгжлийн картын дотор нөгөө өөр картууд маань байгаа. За жишээ нь road bull-ийн зам барьдаг карт гэсэн. Энэ нь 2 ширхэг замыг барьж болно гэсэн хүссэн газар. Хүссэн газараа гэдэг нь бас хамаагүй барьж болохгүй. Мэдээж хот болон тосгоноосоо үргэлжилж зам барьдаг гэсэн. Тийм. За мөн Year of Plenty буюу одоо элбэг жилийн карт буюу 2 карт банкнаас өссөн карт авах боломжтой гэсэн. 2 жилхэн байж болно, 2 өөр байж болно. Тэр бол миний сонголт гэсэн. За нэг шууд энэ дотор нэг амар азийн карт байгаа нь 1 онооны карт Victory Points буюу бид нар чинь 10 оноо авбал хочих гээд байдаг. Тэгэхээр энэ маань бас нэг гоё юм нь юу гэхээр нуучин гэсэн. Заавал энэ картыг дэлгэж би 1 онооны карта болсон гэдэг хүмүүс хэлэхгүй гэсэн. Тэгэхээр одоо тавцан дээр байгаа ингээд оноонуудыг хараад би цагаан өнгийн тоглогч жишээ нь 1 2 3 4 5 6 оноотой юм байна гэж би мэдчих хахад цагаан өнгийн тоглогч маань одоо гартаа 1 онооны ч юм уу те нууц карттай байж хагаад одоо шууд тэрийг илжлээд хожих боломжтой гэсэн үг л те. За мөн хамгийн зөвүүн карт
монополийн карт байна. Монополийн картыг одоо ашиглаж яадаг вэ гэхээр мэдээж эн чинь нэг зүйл дээр монопол болдог учраас аль нэг элементийг сонгоод одоо үгүй надаа бүх тоглогч надаа тарианы картаа өг. Өөртөө бүх тариануудаа өгнө гэсэн. Энэ дээр бас нэр анхаарах хэрэгтэй юм нь юу байдаг вэ гэхээр зөвүүнгээ даан шалтгаан нь одоо шинэ надад чулуу хэрэгтэй байгаад байдаг. Гэтэл би ингээд за надад бүх чулууныхаа картаа өгье хэлсэн чинь манай тоглогч нарт бас адилхан чулуу байхгүй байх юм бол би ингээд чулууны карт авахгүй нэ шүү дээ. Тэгэхээр ингээд тэрийг бас амар сайн тооцоолохгүй бол зүс тооцож. Тийм тэгэхгүй бол бас алдах боломжтой байдаг карт гэсэн үг. За development картуудыг суглаад авлаа. За тэгээд тэгсэн чинь зоолаа энэ дээр 3 найттай боллоо гэж бодъё. 3 найттай ашигласан. 3 найттай ашиглаад дээрэмчнээ хөдлөгцөн. За тэгсэн чинь 3 найттай ашигласан хүн яадаг вэ гэхэлэр largest army хамгийн том арим гэсэн 2 онооны картыг авах боломжтой. За тэгэхээр 2 онооны карт зоолоод ингэ шилжээд очлоо. За шилжээд очсныхан дараа би 4 найт би 3 найттай бол авч чадахгүй. Би 4 найттай болчих юм бол зоолоогийн найтаас илүү олон найт надад байгаа учраас би энэ 2 онооны картыг буцаагаад өөр дээрээ шилжүүлээд өгчихсэн. За мөн нэмээд дахиад нэг 2 онооны карт байгаа. Энэ нь болохоор хамгийн урт зам гэсэн карт байгаа. За энэ нь яадаг карт вэ гэхээр хамгийн урт 5 замтай болсон хүн нь энэ 2 онооны картыг авна. За зоолоо жишээ нь цагаан тоглогч 1 2 3 4 5 зам бариад 5-аас дээш зам төрүүлж барьсан хүн нь 2 онооны картыг авна. За энэ хүнд очсон. За тэгсэн чинь би дараа нь үргэлжлүүлээд мөн адил 5 зам барьчих юм бол би авч чадахгүй яа тэгэхээр зам нь адилхан болохоор төрүүлж авсан хүн авцсан байгаа. За би 5-аас дээш 6 замтай болно. Хэрвээ 6 замтай гэсэн бол 7 зам барих юм бол би энэ 2 онооны картыг буцаагаад шилжүүлж авах боломжтой гэсэн. За нэг анхааруулах юм маань энэ зам маань дандаа үргэлжилсэн буюу яг дараалсан зам байна гэсэн. Одоо энэ чинь ингээд 5 зам байлаа. Энд 3 зам барьсан шиг энэ 3 зам тоонд нь орохгүй. Энэ 5 маань ингээ үргэлжилсэн замаараа л явна гэсэн. Яг торгоны зам шиг. За ер нь дурламууд маань болчихлоо. 25 жилийн эдишн дээр болохоор нэмэлтээр ийм helper картууд буюу 10 шиг ийм туслах картууд байдаг гэсэн. Өөрийнхөө элчин дээр ашигладаг. За тэгээ ашиглчаад буцаагаад энэ дээрээ солиод өөр карт ингээд аваад явж болдог гэсэн. Энэ өөр дандаа 10 картс бүгдээрээ өөр дүрмтэй багхгүй юу? Тэгээ ер нь яг стратегийн хувьд ч юм уу тийм бод нөхцөл бас айгүй тийм том тус руудаг тоглоомыг бас айгүй сонирхолтой болгодог тоглоом картууд гэсэн. За ингээд дүрм маань ер нь бол дууслаа тоглоход мэдэх ёстой бүх зүйлийг ярьлаа. За тэгээд өөр орхигдуулсан эсвэл тодруулах зүйл байвал комент үлдээгээд асуугаарай. Мөн дахин өөр тоглоомын бичлэг үзмээр бол бидрийг дагаж лайк болон subscribe дараарай. За нэг юм сайн мартчихъя манайхаа. 7-гийн тоо буухад бид нар дээрэмчин хөдлөдөг тий. Тэгээ яг энэ явцад бас өөр юу нэг зүйл хоригддаг байхгүй. Яагаад вэ гэхээр нэг ресурсоос нэг нөөцөөс гартаа 7-оос илүү карт барьж болдоггүй юм. За хэрвээ 7 буулгахад гарт чинь нэг төрлийн картаас 7-оос илүү байх юм бол одоо 7 байх юм бол 3-ыг нь 8 байх юм бол 4-ыг нь буцаагаад банк руугаа хийдэг. Энэ нь юу вэ гэхээр картаа карт хураахгүй байх ёстой, арилжаа 8 хийх ёстой эсвэл юу яах ёстой гэсэн. Хурдан хот тосгоно хурдан байх ёстой гэж хурцсагдаг. Надад одоо чинь 12 шиг хоногоол би 6-ыг нь хураалгана гэсэн. 12 байвал 6-ыг нь хэрвээ 11 байх юм бол 5-ыг нь хураалгаж болно.